Яаж Google Play-д аппын үнэлгээ өгч сэтгэл үлдээх вэ? Google Play-д Android-д зориулсан апп ба тоглоом түүжлэн өөрөөр контентын үнэлгээ ба сэтгэл үлдээх боломжтой байдаг. Энэхүү заавраар бид та бүхэнд гар утсаасаа болон ширээний компьютероос яаж сэтгэл үлдээхийг танилцуулах болно. Та зөвхөн өөрийн татаж суулгасан аппыг үнэлэх боломжтойг анхаарна уу? Татаж авсан аппууд нь таны Google бүртгэлтэй автоматар шууд холбогддог. Хэрвээ та аппыг татаж авсан боловч сэтгэл үлдээж болохгүй байгаа бол зөв аккаунт руу орсон эсэхэ шалгаарай. Гар утас эсвэл Android tab дээрээ Google Play аппыг нээн үү. Хэрвээ та компьютероо сэтгэл үлдээх хүсэлтэй байгаа бол play.google.com сайт руу нэвтрэн үү. Дэлгэцэн дээрх QR кодыг уншуулж эсвэл SMART WALLET хэмээх нэрийг нь хайлтад бичиж аппаа олно үү. Мэдээллийн хуудас руу очно үү. Үнэлгээ өгөхийн тулд Rate this app хэсэгт хэдэн од тавихыг сонгоно. Сэтгэл үлдээхийн тулд үнэлгээний доор байрлах Write a review дээр товшно. Дэлгэцэн дээрх зааврыг дагаж үзэлт бодлоо хуваалцно. Post дээр товшно. Сэтгэлдээ устгах эсвэл засахын тулд аппын тухайн мэдээллийн хуудаснаас өөрийн сэтгэлээ олоод Edit your review эсвэл Delete дээр товшно. Хэрвээ та Edit-ийг сонгосон бол сэтгэлээ засаад Post дээр товшно. Google Play дэх сэтгэлдлүүд таны Google бүртгэлтэй холбоотой бөгөөд интернетэд бүх хүмүүст харагдахыг анхаарна уу? SMART WALLET-тай сайн үнэлгээ өгсөний төлөө манай баг танд талархах болно.